оноос эхлэн нийслэлийн хэмжээнд хийгдэж байгаа зам бүтээн байгуулалтыг цуслангийн чиглэл рүү чиглүүлэх ажлуудыг бол эхлүүлсэн байгаа. Энэ хүрээнд нийтдээ цуслангийн 16.35 км бол замыг барьхаар болсон юм а. Энэ дагуу өнөөдрийн байдлаар Шадвлынгийн уулзвараас Шарам мортой уулзвар хүртэлх 4.6 км автозамын бүтээн байгуулалтын ажил нээлттэй гэж байна. Өнгөрсөн жилээс эхлэн 16.3 км гаруй автозамын ажлыг цуслангийн чиглэлд хийхээр болсон. Энэ дагуу өнөөдөр Шадвлынгийн уулзвараас Шарам мортой уулзвар хүртэлх замын бүтээн байгуулалтыг хүлээлгэн өглөө. Энэхүү замын ажлыг хийхдээ хуучин асфальтын хуучилтыг хуулалгүйгээр дээр нь цем тэр бэхжүүлж дахин ашиглах замаар хийсэн байна. Энэ нь байгаль дэлхтэй эко технологи буюу хог хаягдлагүйгээр хийсэн бүтээн байгуулалт болжээ. Өнөөдөр зураг төсөл болон захиалагч байгуулгын маань газар дээр нь хуучин асфальтын болон суурийг бэхжүүлье. Энэ бол манад бол явж байгаа юм байна тий. Явах юм байна гэдэг. Тэгээ энэ технологи их нэгдүгээр хугацаа хинэгдэж байгаа. Хоёрдугаар материалын зөөвөр тээврийн асуудал байхгүй. Байгаль орчин гэдэг хамгийн том зүйл. Одоо хуучин асфальт чинь манайх ашигладгүй шууд одоо хогийн цэвэр рүү хаяддаг. Энэ бол маш удаан задралтай бас тодорхой химийн өндөр тийм удаан байхаараа найрлагатай хортой тийм хий үсдэг тий. Тэгээ энийг бол энэ хуучин асфальт нэг шиг хаяагүй бүгдийг дахин боловсруулаад бутлаад одоо энэ юу болгосоо суурандаа хэрэгэлсэн. Энэхүү бүтээн байгуулалт нь 4.6 км автозамын ажил юм. Нийтдээ 4 игнээ бүхий 12 м зорчих хэсэгтэй 1.5 м дугуйн зам, 1 м явган хүний зам, хоёр талдаа 0.5 м хөвөө мөн гэрэлтүүлэг бүрэн шидэгдсэн зам болжээ. Замын ажлыг өнгөрсөн оны 6 сараас эхлээд жилийн хугацаанд гүйцэтгэх үүргийн дагуу өнөөдөр нийтлэлд хүлээлгэн өгчээ. Тэгэхээр энэ төсөл маань нийтдээ урт нь бол 16.3 км урт. Дамдаржигийн одоо цагдаагийн босдоо уулзраас хандгайтын одоо эцс сүртэл ийм зам байгаа. За эхний одоо 9.6 км уу юу Шарамурт одоо санзаа салдаг уулзвар хүртэлх хэсэг нь бол 4 игнээ одоо явчихсан урсгалтай. За тэрнээс цааш хандгайт хүртэлх одоо 5 км зам нь бол 2 урсгалтайгаар ингэж баригдсан. За ижүүрэн одоо гэрэлтүүлэхтэй. За усны одоо хоолой, гүүр хоолойны асуудлыг ижүүрнээр нь шийдсэн. Ийм одоо мундаг одоо том сайхан төсөл болсон. Энэхүү замыг хийхдээ зэрэгсээд шин технологиор жигчдийн гүүрийг хосгүүр болгон шинчилсэн. Мөн замын эвдэрлийг эхний 3 жилдээ гүйцэтгэгч компани хариуцсан. Угтаа бол энэхүү замын нийт насжилт 8-10 жил байхаар тусгагдчихэ. Гэхдээ хүнд дацын тээврийн хэрэгсэлд зориулагдаагүй гэдгийг автозам гүйцэтгэгч компаниас онцолж байсан юм.